Клип бол ерөнхийдөө бол гоё эхэлж байна заяа. Гоё. Одоо хамгийн гол нь мөнгөний асуудал биш үү чи. Хоёр талаас хоёулаа 50%-оор мөнгө гаргаад энэ клипээ хоёулаа хий гэж яриа үстэй. Тэгсэн. Одоо бүх юм миний мөнгөөр чи мөнгөө гаргалаа. Харин тийм ээ. Чи мөнгөө гаргалаа чи миний мөнгөөр яваад шүү дээ, тийм биз дээ. Харин тийм. 50% хоёулаа нийлье гэж яриа үстэй. Тэгсэн. Тэгээ яасан? Найз нууд нь мөнгө олъё гэж бодсон юм. За. Компьютераа барьж аваачаад 100 мянган төгрөгийн барьцаа тавьсан байхгүй юу? За. Тэгээд дээрэс нь би сарын дараа 100 мянгыг өгөх юм байлээ. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талыг өгчих гээ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Юу гэсэн үг вэ? Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй, мөнгө ч байхгүй. Тэгээ сарын дараа би бас 100 мянгыг өгөх юм байлээ. Юу гэсэн үг гэнэ? Яасан гэнэ? Үгүй яг уу компьютераа барьж очиод 100 мянган төгрөгийн барьцаа тавьсан. За тэгсэн. Сарын дараа 200 мянга болгож өгөх гинэ. За. Тийм ихийг өгөх юм уу гэсэн чинь одоо тэгвэл талыг өгчих гээ нөгөө 100 мянга буцаагаад авсан. Тэгээ гараад ирсэн компьютер ч байхгүй, мөнгө ч байхгүй. Тэгээ дээрэс нь би сарын дараа 100 мянгыг бас өгнө. Йоо, би ойлгохгүй байна. Йоо, ямар чам дээр бүр шатар тоглоо айцсан биш үү наа чи хөөш. Тийм ээ. Ямар амар тооны хүн байна наадах чи хөөш бэ? Юу яасаа юу? За яшиг одоо тэгээ ихэнх мөнгөө би гаргаж бид үү? За тэгээ. Хамгийн гол нь чи арын ажлаа айгуу сайн зохицуулаарай. Ой, өнөөдөр би оройтын шүү заа яа. Яг чи. Нөгөө мөнх гэрлээ штэ. За. За тэрнтэй чи суух гэж байна. Яа. Яа. Айл бүргөө орох гэж штэ арай. Тийм үү? За ямар ч тэр аав ах хоёр нь мөнх гэрэл рүү чинь юу эрэгтэй хүүхдүүд байгаа эр ялаа ч ойртуулдаггүй гэж штэ. Аа. Ёстой амар зуны цагт ингээд хоёр талд нь сонин бариад зогсож байдаг юм сайн. Би ч одоо айгаад байгаа штэ. Аа? Гэхдээ ямар ч гэсэн өнөөдөр нэг яваал очие. Аа? Намайг хүрээд ирээрэй гэдэг нэг айлын босго давъя даа. Тэгээд? Эмэн байдаг гэсэн. Хөөе. За чи хамгийн гол нь чи арын ажлаа сайн зохицуулаарай. За юу. Асуудалгүй. За найз нь оройтын шүү. За юу. За явъя. За яасан, миний ари ирсэн үү? Хайраа, би чамд сайхан мэдээ дуулгах уу? Юу гэж аав ах хоёр анд явцсан. Тэгээд бүр 2 хоног идэггүй байна гэж чи бод доо. Гоё хацтэй. Тийм болохоор миний ари хурдан хүрээд ир заа юу? Эмээ юу? Эмээ байгаа шүү дээ. Үгүй чи тэгээ яач вэ? Ирээд эмээдээ танилцаад авчаад дараа нь чамайг аавтаа танилцахад эмээ тус болно шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Эмээ чи чи тэрийн талд орно шүү дээ. За тэгвэл миний ари хурдан ирээрэй за. Ямар хөөрхөн юм бэ? Өнөөдөр хайрыгаа эмээтэйгээ танилцуулнаа. Манай гэрт хоёрхан эмэгтэй байдаг. Нэг нь би, нэг нь эмээ. Хоёулаа найз залуутай болцоо. Одоо аав хардаад бөөн юм болно. Яана. Хүүшээ. Ямар хөөрхөн юм бэ? Манай эмээ найз өвөөтэйгээ хамт явчих. Манай байрны сүрэлт өвөө юм штэ. Ямар хөөрхөн юм бэ? Нуугд чи айгүй од иччих байх. Бэ чи хөө олж ядаад байх юм байхгүй шүү дээ. Манай байрыг мэддэггүй юм уу чи? Орцоороо ороод тэгээд ерөөсөө өөдөөс чи харсан хаалга шүү дээ хөө. Тэгээрээ явбал санаа зовоод байна штэ аяа минь чинь чи. Тэгвэл больчихооч. Ямар манайд ороод ир гэж гуйсан хүн байгаа биш. За чи аяа яах гэж ингэж байдаг юм те. Би бас амьтан хүн муу хэлэх үед одоо тал хүрчээ чавган цэргүүлж явна гэж ярих үйл гэж эмээж байна штэ эн чи. Ээ, нэг байрны хоёр хөгшин нэгнийдээ ороод нэг дангацаа суллах хооронд чи одоо нэг гүзэр тоглоход хэн муу хэлэв гэж тийм. Үгүй одоо хүн чинь хүний муудал дурлах юм байж тээ аяа минь. Аяа нуулгүй хэлэхэд чамтай хамт байхад цаг хугацааг хурдан өнгөрөх юм аа хөө. Үгүй харин чамтай хамт байхаар цаг хугацаа ер өнгөрөхгүй юм. Энэ юундаа байна? Чи яах гэж тэгж идэгин аяа, би өнөөдөр бас чамд нэг аятайхан харагдчих гээд энэ бүх одонгуудаа зүүлээ. Тэгсэн энэ энгэрээрээ бол сум нэвтрэх хэргүүл болсон юм байна бас. Төрийн хайр шиг дээ хөө аяа. За хүүхдүүд нь хаачаа хөө байхгүй. Байхгүй. Манай хүүхдүүд одоо ихэнх нь өө нэг нь байна. Аяа чи хүүхдүүд байхгүй гэж хүн оруулж ирээд хүн байдалд оруулаад аяа зүгээр. Үгүй би чамайг худлаа хуурж оруулж ирсэн бол тааж гин үү? Больчихооч больчихооч. За ер нь өвөө нь явлаа хөө юу үгүй эмээгээ чи хүргэж ирсэн юм аа. Та жоохон сууж байгаад яваа даа. За юу үгүй ааваас чинь айж байна хөө одоо. Тооёгой аав байхгүй шүү дээ. Аав нь хаачаа хөө. Аав анд явцаа өнөөдөр бүр ирэхгүй. Тийм болохоор та санаа зовох хэрэггүй заяа. Орой орой сайхан шүл идээрэй. Би сайхан шүл хийчихье. Яахан аяа орой ирэх юм уу? За өөрөө л мэдэхгүй юу дээ. За тэгвэл оройхон ирье аяа минь ээ хөө. Тэгээд та орой хүрээд ирээрэй. Ямар хөөрхөн юм бэ? Эмээ, энэ цөөйгоо их сайн хүн юм аа. Та ер нь гэртээ авчирээ аваад ирвэл яасан? Сайхан цайгаа хувааж уугаад. Ээ, амьтны хэл амны нэмэр яшиг охин минь. Би намайг хэлэх яг чи өөрөө нэг хань үлдээ болооч. Эмээ, би одоо танд хүргэний чинь танилцуулах гээд байна. Байгаа мó? Байгаа. Би танд дээр хэлсэн штэ Боё гээд нэг залуугийн тухай. Би санахгүй байна. Үгүй тэр боён байна уу, буян байна уу хамаагүй хөөе. Оруулаач. Одоо гадаа ирсэн байгаа. Үгүй оруулах хөөе. Гол нь та аавтаа танилцахад туслана штэ. За. Тэгээд аав чи юу юуны туханд хүрлгүй ангийн буугаа шүүрээд л авдаг шүү. Ээ, чи одоо өдий том насанд хүрсэн хүн байж ааваасаа асуугаад байхдаа яах вэ? Эмээдээ харуулхад болсон. Эмээ зүгээр хүнийг хараад андашгүй. Сайхан сэтгэлтэй хүн бол зүгээр нүүрэн дээрээ бичээтэй байгаа. А дэвүүн царайтай хүн бол ор миний хүү. Сайн байна уу та? Сайн байна уу? Мөнх гэрэл хэлсэн үү? Хэлсэн. Ээ, дээшээ суу миний хүү. Миний хайр суу та. За, баярлалаа. Та суу эгч ээ. Ээ, миний хүү суу. Үгүй та суу. Үгүй чи суу. Үгүй та суу. Үгүй чи суу. Үгүй настай хүн та суу. Үгүй за. Ээ. Одоо би сууя. За. Хөө мөн би одооны залуучууд дунд бас ийм хүн байна. Одоо ховорцсон би мийгээд байна даа. Суурсаа. За танилцсан миний хүү аав ээж нь юу хийдэг вэ? Аав ээж байхгүй. Оо. Гэр орон нь хаана байдаг вэ? Гэр орон байхгүй. Оо. Үгүй байдаг ш. А байгаа ах эгчийндээ амьдардаг. Зүгээр яг миний гэр орон биш л дээ. Байрны ойр дээр ах эгч хоёрын нэр дээр хоёр өрөө байр байгаа. Тэгээ анх том өрөөнд их жижиг өрөөнд би тэгээд нэг байн жорд нойлын өрөө аваа. Тэгээд яг гоо тэр хоёрыг бодвол нэг дамжаа явах гурван өрөөтэй бас ч бас. Би яг үсэ бас нээрээ овоо өөдрөг сэтгэлтэй хүү байна. За энэ хүү чи хоол унд юу хийв? Зүгээр. Эмээ, Боёг хонуудаа явуулчих юм уу? Аа? Миний хайр хоноо явах уу? Аа чинь. Аав ирэхгүй шүү дээ. Мөнх гэрлээ хаалгаа тайллаа. Аав! Ой, мөнх гэрлээ хаалгаа тайл. Яг аав байж шүү дээ эмээ. Яг үгүй юм байна да. Яасан бэ? Яана. Би явах юм уу? Үгүй чи ийшээ гараад баригдана. Үгүй эзний аав гэж нэг айхтар хүн бий. Энийг чи нэг залуутай байхыг харах юм бол зүгээр зодож нүдээд боо юм бол. Яана. Ой, энэ гэрт хүн байна уу? Одоо яана. Юу ч гэсэн эхлээд нуугдаж байсан юу? Би дугуйхан танилцуулъя. Миний өрөөнд аваад ор. Тэр бүргээ өвөөгийнхөө ундраа төгсөө. Өө чи төөгийн дээд өмсч. Дээд өмссөн ямар учиртай? Та нар ч одоо хаалга үүдээ тайлахгүй хаашаа буцчих юм бэ? Би яг вэ настай хүн ядраад нэг дуг хийгээв. Үгүй та дуг хийдэ гэхэд энэ мөнх гэрэл тайж болдго юм байгаа үстэй. Үгүй чи ажилтай хүн ядраад нэг дуг хийгээв. Тэгэж бөөн бөөнөрөө дуг хийнэ гэж юу вэ? Та яаж ирэв ааваа? Юуных нь сайн байдгийг. Өчигдөр орой наад нэг балаа юм чи машинаа дассан уу гэсэн дассан л байсан. Байхгүй. 22-ны товчоо өнгөрөө явж ирсэн нөгөө машиных нь хамраас утаа саагаад талд очсон. Тэгээд нөгөө машиныхаа хамрын төвчтөл хоёр бөөрөнхий хар юм бол машин цаагаа ноцолдоод байсан. Холоос хүн харсан бол нэг жолоочийг мэдчихээд хоёр баавгай машиных нь хажууд байна гэж харсан баг уу. Өө аав уг нь янзсан байхгүй юу? Тэгж янзсан юм уу чи? Та битгий уурлаа. Хөдөж үхтэй гадаа зогслоо. Үгүй тэгээд орхиод ирж байгаа юм уу? Тэгсээ. Үгүй эрдэс нүдтэй ид өрөнд миний хөө. Манч хон. Манч хоноо. Үу ээжээ. Та ч одоо яагаад хүн хөөгөөд байгаа юм бэ? Би ядаж өглөө үүрээр ирдэхгүй гуйж байна. Би яаж тэр ирдэхийн машины чи хээр манай томх юм бэ? Нэг тийм биш үү? Тэр оронд орж ирэхээр хөөж суугаад яагаад байгаа юм бэ та нар чинь? Ааваа. Үгүй та дуугаа аяарай та. Яач аа? Гэрт хүн ирсэн зочинтой байхдаа олиод ах юм. Аа? Хүн ирсэн. За мөнх гэрэл гуай. Чи нэг хар юм дагуулад ирсэн юм шүү дээ. Би чамайг хүнтэй суух болоогүй гэж хэлдэг шүү. Би биш ээ. Хий. Чамаас өөр хэн байдаг юм? Эмээ. Эмээ. Ээжийн юуны? Эмээ харин найз өвөөтэй болсон гэнэ. Найз өвөө. Тий. Хүүе миний ээж болоо штэ. Үгүй болоогүй байна. Зүгээр санаа л байна. Ээ яа одоо бол ээж минь. Би таныг одоо нэг тайвны хөгжилтэй бол гэж хэлээд идсэн. Үгүй дөнгөж танилцах шатандаа байна. За яах вэ яах вэ? Ааваа та уурлахгүй байгаа юм уу? Юу гэж уурлах юм? Тэгвэл би өвөөг дуудаад ирье. Тэг. Яа, эмээ сюрприз ярьчих юм аа. Үгүй та нар эхний шатандаа байна гэж Та надад хэлэхгүй яасан бэ? Йой то. Ой. Өвөө. Оо. Аав хоёр маань ирсэн. За болж энэ мó хоёр бүсгүйт нэг хэсэг хань боллоо. За одоо ингээ явах минь. За сайн байна уу та? Сайн байна уу? Намайг Гамбаяр гэдэг ээ. Таны алдар нэр хэн бэ? Өнчөө. Өнчөө. Ямар сонин нэртэй юм бэ? Явъя хүүхэд. За Өнчөнгөө суу. Сайн байна уу? Оо сайн байна уу? Үгүй энэ хоёр чи ямар канонттой юм шиг адилхан юм бэ? Намайг Алтан гэрэл гэдэг. Алтан гэрэл. За. За ингээд явъя Би хүүхэд. тэр хөгшний том хүү байгаа юм л даа. За. Тэгээд энэ хоёр миний хүү охин хоёр. Би тэгээд ээжигээ одоо та нас өндөр боллоо нэг тайвны хөгшинтэй бол гэж хэлдэг байсан. Ашгүй таныг аваад иржээ. Тэгч. Ааваа одоо орой болчихжээ би өвөөг хүргэж очиод ирье. Тийм ээ. Яах юм бэ ээж? Юу за? Дөнгөж намайг ороод ирэхээр дөрөөд гарна гэж юу хийх юм? Энэ хүнд хоолтой хийж өгсөн юм уу? За хоол биш бишгүйдээ идэж уусан хүүхэ. Болно уу? За ер нь ингэе. Одоо настай хүн орж ирсэн байна. Би таныг хүндлээд ганц юм задлаа. Тэр аавынхаа архийг аваад ир. За уудахгүй даа би ч одоо. Зүгээрээ зүгээр. За Санаа зоволтгүй. Одоо ер нь явъя. За. За ингээд За ёслол болоо. Баярлалаа хүүхэд одоо. Үгүй та нэг авчгаа. Ёсолдоо хүүхэд. Зүгээр. Яана ааваа. За юу? Аав та. За танилцсны төлөө. За. Өөрөө далимдуулж уух гээд энэ хүүхэд. За яах вэ ээж? За одоо болно. Одоо болно. Болно хой хэрэггүй. Одоо ингэж зогсоо. Одоо за чи дугаа бай чи. Яагаад ч хүн бацхан уугүй юу энийг? Дөнгөж амьдрал эхэлж байж маяглаараа чи зүгээр. За Монголын ёс гурав дахиад нэг. Оо. Дөрөв гэж байхгүй. Тэгээд бушуу явъя хүүхэ. За. За ам хүрд одоо болоо. За явъя. За орой чи аава одоо явъя. Одоо явъя. Хүй. Та манай хүү ирж явах шиг бай та түр сууж. Өө ийш суу та. Үгүй илээ минь энэ төөе өвгөн энэ юу хийж байгаа юм бэ? Яана. Өвөө бүр яарад ирсэн арай болоо. Үгүй та маргааш хүрээд ирээ. Ягаав хөө. Аав ирсэн ууртай. Ятгах байсан юм бэ. За яадгийн эн чинь эр хүмүүс хэл амаа холдгийн баг байтай хойшоо болж чи. За миний хөө ижигээ өвөөдөө өгөөч ээ гэж гуйя хөө. Үгүй яана. За ёстой уучлаарай сууя гой. Та хоцорч манай ээж бойфрендтэй болсон. Юу гэж байгаа юм бэ ааяа чи чи тэр чи ярьсан хэлсэн зүйл байдаг үстэй ааяа. Чи хориодсон бороо болжээ. За одоо эмэгтэй хүний сонголт юм байлгүй те одоо хөгшөөн би чамд нэг үг хэлье хөө. Та хөгшнөө бас нэг хайрлаж яваарай та. Хаврын цэцэг шиг амьтан юм байгаа юм шүү. Наадар борооны солонго шиг агуйн гүндэх сувд шиг ямар ч амин хүн шүү дээ. За яа чи дал хүчээ сонголтон дээрээ алдаа даа чи. Яана та маргааш хүрээд ирээрэй. За одоо явъя. Юу хөө юу юу. Одоо орой А ер нь ингэе. Одоо настай хүнийг жоохон юм уусан байхад нь яаж харанхуй шөнө явуулах юм? Та манайд хоноод яв. Би таныг өглөө эрт өөрөө хүргэж өгье тэгэх үү? Хонох уу? Тий. Эмээгийнхээ өрөөнд тусад ор зогсохгүй юу? За би ч бараг үүрээр өөрөө явчихна доо бараг. За. За тэгвэл энэ гөгшний өрөө одоо тэнд үү? Тий, тэнд. За чиний өрөө аль вэ? Оо, миний өрөө тэр гардаг хаалганы хажууд тэнд. За яг гардгийн хажууд юм уу? Тий, яг гардаг хаалганы хажууд. Ер нь тэр гардгийн хажууд байдаг юм уу? Тий, ер нь л тэндээ байдгийн. Охины өрөө аль вэ? Оо, охины өрөө тэр хойно. А энд үү. За. За тэгвэл амаръя амаръя юу? Явъя. За нэг аяга тагш юм уулгачихгүй маяглаад бай чи тэгвэл. За маяглаад байгаарай чи. За, гурвуулаа унтаж амаръя. За үргэлж машинаас те. Бүтлээ. Яа хараа аав чинь яаж яг гардаг хаалганы хажууд аав чинь өрөө байд. Би чамд Би Аа гараад ирээ. Яа. Наашаа боёо. Наашаа. Энд байсан юм уу? Би яг ийшээ ирсэн. Чи ч одоо хий юм хараад яваа биш үсттэй. Үгүй яг ийшээ үнсэлдээ зогсож байсан бохгүй яав. Үгүй юу гэж тэр мөнх гэрэл ээжийн найз хөвгүүнтэй үнсэлдээд байж ах юм бэ? Султаач яаж чи одоо? Үгүй яг л байсан да. Би чамд хайртай шүү дээ. Би яаж та аав. Ой! Аав! Аав одоо гараад ирээ. За ах чи харсан шүү. Энд байсан юм уу? Би яг наа чи. Нөгөө хүү чи яг наа чи зогссон. Мөнх гэрэл ингээ зогссон ингээ хөлдөөс ингээ барьсан. Ингээ үнсэлдээ зогссон. Оо! Чи юу болж байна? Унтаач хүүхдүүдээ. Ээж та наашаа та. Үгүй аав би яг харсан юм аа. Энэ нэг юм чи одоо нэг хүн итгэхийн аргагүй юм яриад ах юм. Нөгөө таны найз өвгөнтэй чи мөнх гэрэл тэнд үнсэлдээд байж байна. Энд хүрээд ирсэн тэврэлдсэн байна гэдэг юу болоод байгаа юм? Үгүй зүүнтлээ хий юм хардаг болоогүй үгүйгээд. Үгүй эмээ би яг харсан юм. Би ч унтаагаараа байж тээ. Унтуулаач яа хүүхдээ. Ээж та ямар нэг юм нуугаад байна үгүй юу? Би одоо үр хүүхдээсээ юу нуух юм бэ? Хүүхдүүд нь унт. Мэдээлэл худалдаж авна штэ ээж. Худалдах гэж юм байхгүй. Унтаач ээ хүүхдүүдээ. Мә. За тэр мөнх гэрэл битгий хэлээрэй мэдэв үү? За. Ингээд мөнгө харуулад ам алдуулчих шүү. Бэ хүү минь ээ, аргаан бараад ингэж байна. Чи одоо орж ирсэн залуучуудын зодож нүдээд хөөш туугаад бахар чинь. Одоо мөнх гэрэл би тэр орж ирсэн нөгөө залуугийн нэг нуух гэж оролдоод аавын чинь хувцсыг өмсөөд баригдаж фаагдalж байхгүй юу? А мөнх гэрлийн найз залуу юм уу? Тэр аа би хэлээ үсттэй. За даанч тийм байхаа. Талигаач аав эмийн дээл шиг харагдаад байсан юм аа. Үгүй энэ аавын чинь хувцсыг өмсөж адилхан харагдаад. За та битгий хямраад бай ээж. Чимээгүй байгаарай ээж. Аав би мөнх гэрлийг хэдэн үг хэлье. Тэг. Ах нь байна тийм биз дээ. Тий. Хүн ахтай дээл захтай ах нь сургаж дүү нь сонсдог гэж хэлмэд үү? За. Ба мөнх гэрэл нааш гараад ирчих. Одоо ах нь хүнтэй суугаагүй байх чи юу вэ? Мөнх гэрлээ. Би чамд ерөөсөө юм хэлдэггүй мэдэв. Дээл ахтай дүү нь захтай. Дүү сургаж ах нь сонсно. Биш ээ, юу лээ? Ах нь дээлтэй дүү нь дээлгүй лөө? Чи ч одоо юу яриад байгаа юм бэ хөөш? Юу мартчихлаа. Иш чааваас та. За Мөнхгэрэл гуай. Энэ гэрт яваад байгаа үг чинь танай найз залуу юм биш үү? Хэлсэн юм уу? Наадах шиг хэлүүлцээ. Чимээгүй байгаарай чи. За ёо. Яа Бацар. Гуай яасан муухай халуун өрөөнд ор цасаа хаячихсан юм бэ? Яг тэр паарны дэргэд ор цасаа хаячихсан байгаа байхгүй юу? Юу хүү зүгээр сэрүүхнээр нь энэ муу охины өрөөнд орж унтъя зүгээр. <laughs> Гуай энэ муу охиныг харах нэ муу охин маань бодогдоод байх юм. Гадаадад магистр хамгаалаад явсан юм штэ. Пэ яасан адилхан аль өмсөө. Ямар адилхан юм бэ? Ерөөсөө ингэ. Би ер нь харъя. Энэ муу охиноор хүргүүлчихье гэж бодож байна. Манай гэр холдоо энэ бараг үүрээр ирэндээ айгүй болоод. А болохгүй бол хоноод явна үз. Боёо гээд нэг хүү байгаа. Тэр муу хүүгээр би хүргүүлье. За явъя. Газар дөхье хүүгээ. Хайраа, эмээ бүгдийг хэлчихсэн байна. Юг? Чамайг миний найз залуу гээд аав мэдчихэж. За Ганбаа минийхөө ухаантай шүү. Аядуу байгаарай. Ааваа. Талийгаач аавын минь дээлийг өмссөн чи одоо юу вэ? За талийгаачгаа л зодож гин гэсэн үг шүү. А дуугүй бай. Ийшээ зогс. Энэ одоо яадаг гэнэ вэ? Энэ сэрүүхэн охины өрөөнд унтнаа ч гэж ах шиг аа. Энэ Боёо гээд нөхөөрхөн хүүгээр хүргүүлж гэх шиг. Ямар залтай нөхөр вэ? Маргааш чиний асуудлыг шийднэ. Мөнхгэрэл чи өрөөндөө орж унт. Алтангэрэл чи ч гэсэн унт. Ээж та орж амар. Аавтай ч адилхан харагдаад байх юм. Аавыгаа зодохоор тэнэг хүн биш охоо. За дуугүй бай. Маргааш өглөө чиний асуудлыг шийднэ. Баярлалаа. Үгүй чи хаачих гээд байгаа юм бэ? Харьдаг юм уу? Хоноод яваач. А за. Би чи тийшээ хаачих гээд байгаа юм бэ? Энд ор засцсан шүү дээ хаа. Найз охиныхоо өрөөнд ороод унтахгүй юу чи? Баярлалаа. Өглөө жоо унтчих гээд байдгийг сэрээчээрэй. За. Өглөө автобусны мөнгө байхгүй таксины мөнгө өгчөөрэй. За өглөө сэргэж өндөг шорчоорой. Айлд хүргэн орлоо. Хүүтэй бол охинтой гэж бод. Охинтой бол хүүтэй гэж бодоо гэж. Ганц охин минь намайг дахиад нэг сайхан хүүтэй болголоо доо. Хүүхдүүд минь аз жаргалтай сайн сайхан амьдрах.